За. За мэдээж одоо гişүүд маш тодорхой асууж байгаа. Тэгээд хамгийн гол зүйл бол шүүхч яаж хараат бус байх вэ гэдэг асуудал байгаа юм байна л та. Тэгэхээр шүүхчэд янз янзын байдлаар хөндлөнгийн нөлөөнүүд одоо орхос шүүхийн ерөнхий зөвлөл хамгаалнаа гэж ойлгож байгаа. Би энэ хоёр одоо ажлыг хахчаас асууя. Тэгэхээр яаж хамгаалах вэ гэдэг заалтыг би олж уншихгүй юм л та. Ялангуяа тэр улс төрийн одоо байгууллагуудаас гэдэг юм уу эсвэл одоо ямар нэгэн бүлэглэлээс одоо тэр шүүхийн ерөнхий зөвлөл яаж хамгаалах вэ гэсэн тодорхой заалтууд нь хэлж өгөөч ээ гэдгийг нэгдүгээр тасууя. За хоёрдугаар төслийн 58 дугаар зүйл дээр шүүгч хэрэг хяна шийдвэрлэх үйл ажиллагааны зурм зөрчсөн хууль буруу хэрэгжсэн бол мэрэгжлийн ур чадварын талаар дүгнэлт гаргаулахар дээд шатны шүүх бүрэлдэхүүн тогтоол гаргаж мэрэгжлийн хоронд өргүүлнэ гэсэн. Энэ чинь нөгөө одоо сая Камбалан гишүүн хэлээд нь шүү дээ. Шүүгч шүүгчтэй нөлөөлдөх судалгаанууд их байна гэж. Тэгэхээр эн чинь өөрөө эн чинь алдагдчихж байгаа юм биш үү? Одоо анхан шатны шүүгчэд давхын одоо нэг гурван шүүгч сууж байгаа ч юм уу одоо тэр хүнийхээ талаар мэрэгжлийн хоронд дүгнэлт өргүүлэх юм байна гэсэн. Ийм ойлголт харагдах юм. 58 дугаар зүйл гэдгийг хараараа. За шүүхийн шүүгчийг сонгон шалгаруулах асуудлаар ер нь өмнөхөөс ахиц дэвшил хэрэг гарсан бэ. Тэгэхээр шүүгчийг сонгон шалгаруулна гэдэг чинь өөрөө хэнийг сонгон шалгаруулаар хинт одоо үүрэг хариуцлага хүлээх вэ гэдэг асуудал их чухал шүү дээ. Тэр өмнөх хуулинд одоо эндээс өөрөөр яа заасан бэ гэдгийг бас шилж өгөөч. Шүүгчийн ажлын ур чадвар мэрэгжлийн төвшинг үнэлэх дүгнэх талаар одоо гомдол гаргаж байгаа тохиолдолд хүлээж авах болцоо байна уу? Сахилгын хороо яг ийм журмаар одоо байгуулагдсан гэж би үзэж байгаа. Би цог шүүгчээс асууж байна. Яг одоо ийм одоо за банк орооны дарга дэмц зүгт тавих хариул. Шүүгчийн хараат бус та холбоотой асуудал бол олон жил яригдсан. Сүүлийн 30 жил үндсэндээ бас хэрэгжиж чадаагүй. Үүнтэй холбоотойгоор шүүхийг шударга биш байна. А шүүгч нарыг хараат байна гэдэг шүүмжлэл бол нийгэм даяараа хавтгаарсан. За олон улсын үнэлт дүгнэлтээр ч гэсэн Монгол улс одоо тийм хараат бус байдлаараа 120 орчин шүүх шударга биш байдлаараа гэдэг ус үнэлгээ авдаг болсон. Үүнтэй холбоотой маш том зохицуултуудыг энэ шүүхийн тухай хуулинд оруулж ирсэн. Засгийн газарч оруулж ирсэн. Дээрээс нь ажлын хэсэг улам сайжруулсан. Үндсэн хуулийн 49-ийн 1-д шүүгч хараат бус байж гагцхүү хууль захирагдана гэсэн үндсэн заалттай зарчимтай. Энэ заалт нь амьдрал дээр хэрэгжиж байгаагүй. А энэ хуулиар бол одоо хэрэгждэг болно. Шүүхийн тухай хуулийн 46 нөлөөллийн мэдүүлэг хөтлөх гээд энэ дээр тухайн хэрэг маргааны хянан шийдвэрлэх ажиллагааны явцад шүүгч шүүх бүрэлдэхүүнд альва этгээдс нөлөөлөх гэж оролцсон бүх тохиолдлыг тэмдэглэн баталгаажуулна. За шүүхийн тухай хуулийн 75 дугаар зүйл шүүгчийн хараат бус байдлыг хангах хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах гэдэг. Ийм хоёр зүйлээр маш тодорхой шүүгчийг хараат бус ажиллах бололцоог бүрдүүлж өгсөн. Өнөөдөр шүүгч тийм үү зөвхөн одоо ерөнхийлөгч улсын их хурл засгийн газар нөлөөлт гэдгээс гадна олон нийт нийгмээс хүртэл нөлөөлдөг. Тодорхой хэмжээгээр тийм үү? Одоо юу гэдгийг мөнхөө төгс байнгын оронд ярьж байсан байнгын оролт дээр зориуд захиалгаар өөрчлөөд зориуд хүнийг гүтгээд утаагаад оромжлоод гемт хэрэгт холбогдуулчихдаг. А тэгчээд түүнийг нь шүүх яа харахгүй одоо яллахгүй бол шийдэхгүй бол шударга биш болчих гээд байдаг. Энэ хүртэл нөлөөллийг зохицуулах заалт орсон. За үүнтэй холбоотой бас холбогд хуулиуд тодорхой зохицуултыг оруулах талаар байнгын хоронд яригдсан хэрэг дэмжигдэх юм бол ажлын хэсэг 86 дугаар микрофон асуултанд хариулъя. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Саяны тэр нөлөөлөлтөй холбоотой асуудал дээр бол 2013 оны шүүгчийн эрх сувилийн тухай хуулинд нөлөөллийн мэдүүлэг гэж ийм зохицуулт орсон юм. Хөндлөнгийн этгээдүүд шүүгч рүү нөлөөлөх юм бол энийг одоо дисклоз хийдэг те ил гаргаж тавиад тэгээд шүүхийн эрх зүйлийн нэг нь араас яваад тэр этгээдийг нь нөлөөсөн этгээдийн зөв хариуцлагыг хүлээлэх. Тэгээд энэ зохицуулт маань дангаараа осын 7-8 жилийн хугацаанд олигтой үр дагавар гаргаж чадаагүй байхгүй. Тийм учраас энэ өргөн барьсан засгийн газрын өргөн барьсан төсөл дээр сүүл ажлын хэсэг ажиллаад энэ зарчмын зөвлөлтөд саналаар 75 дугаар зүйлдер маш тодорхой зохицуулт орж ирж байгаа. Тэрний юу вэ гэхээр хэрвээ
Ер нь бол шүүх хэрэг маргаанаа шийдүүлсэн талууд заргаан алдсан талууд гондох хандлагатай байдаг. Энэ бол хүний натур баг. А тэрэн дотроо эрх мэдэлтэй, хөрөнгө чинээтэй, улс төр бизнес нөлөөтэй хүмүүс бол зох хэмжээгээр одоо хууль тогтоомж гаргах, зарлиг шийдвэр гаргах замаар бол шүүхэд таалагдаагүй шийдвэр гаргасан шүүгчээс одоо хариуцлага нэх ийм хандлага бол байдаг. Өмнө гарч ирсэн. Тэгэхээр энийг яаж одоо яг тухайлан шууд зохицуулах гэж байгаа вэ гэхээр 75 дугаар зүйл дээр хэрвээ ийм асуудал гарах юм бол шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг байгууллага өөрийнхөө үндсэн хуулиар хүлээсэн үүргээ хэрэгжүүлж зохих одоо цэцэд юм уу эсвэл тэр ирүү иргэн захиргааны бүх шүүхүүдэд нь хандах замаар явах хамгаалах ийм үүргийг 75 дээр маш тодорхой заагаад өгсөн байж байгаа. Тэгэхээр энд бол ахис гарна гэж нэгдүгээрт найж байгаа. За хоёрдугаарт Гамбатар гишүүний асуулт үед тэр нөх сахилгын ороотой асуудал дээр ийм тайлбар байна. Шат шатны буюу гурван шатны шүүх байдгийн учир холбогдол бол ер нь бол мэрэгжлийн алдааг, хүний алдааг засаж залруулахын тулд бол дээжтний шүүхүүд байдаг. Гэхдээ энэ нь бол хэргийн оролцогчдын гаргасан гомдол дээр үндэслэдэг тийм дээжтний шүүх өөрөө санаачлахаараа шийддэг. А сахилгын асуудал. Хэрвээ үнэхээр тэр ажил үүрэгтэй хариуцлагагүй, ёс зүйгүй сахилгахгүй хандсан тохиолдолд сахилгын хорооны функц үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу бол одоо тодорхой орж ирж байгаа. Ажлын хэсэг их хөөр Батөмрөө их хөөр гэж харуул. За Гамбатар дарга нарийн нюансыг бас анзаарсан байна. Энэ дээжтний шүүхүүд нь доочтныхаа шүүгчнэрийг мэрэгжил ур чадвар явд хангалтгүй дутуу байна гэд мэрэгжлийн ороо сахилгыг тооцоолохоор өгдөг төслийн 58 дугаар заалт байсан. Энэ бол шууд өөрийнхөө барьцаанд одоо хараат байдалд оруулах гол одоо байгаа практик уу. Тэгээ энэ заалтыг ажлын хэсэг хасах санал оруулж байгаа. Бүгд нь хасж байгаа. Тийм юм байхгүй. Одоо тийм үзмжээр хэрэг нөлөөлөх тийм бол байхгүй. Хоёрдугаарт улс төрчдөөс яаж энэ ерөнхий зөвлөлийг хамгаалах талаар энэ ерөнхий зөвлөл яаж ажиллах вэ гэдэг. Санлын томьёолын 56 дугаар зүйлд цоошин концепт орж ирж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч, улсын их хурл, засгийн газар, улсын ерөнхий прокурор, улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч шүүхийн бидаасан шүүхчийн хараатус байдлыг талдуул үндсэн хуулийн цэцэд ерөнхий зөвлөл өгүүлэх талаар усын дэж хөх тандна. Яагаад гэхээр үндсэн хуулийн зааснаар ерөнхий зөвлөл шууд цэцэд гомдол гарах тийм зохицуулт үндсэн хуульд байхгүй байна. Дээж хөхөөр дамжина. Эдгээр байгууллагууд мөн шүүхийн бидаасан байдлыг талдсан шийдвэрүүд гаргавал мөн цэцэд хандж хүчингүй олгуулах одоо тийм процессыг үтсэн. За иргэд байгууллагууд бас яах вэ? Бусад иргэд байгууллагууд. Жишээл улсын дээд шүүхийн шийдвэрийг бол хүчингүүгээд гаргаж ирсэн сумын иргэдийн төлөө хэрэгжтэй хуралдаа шийдэж ирсэн тохиолдол байгаа шүү дээ манай. Сумын иргэдийн хурал гаргаад хуралдаад улсын дээд шүүхийн шийдвэр бол хүчингүй гэж. Тэгэхээр ийм одоо бүр даварсан одоо үйл гарах юм бол тэр хүмүүсийн одоо тэр эрүүн байна уу? Иргэн нь байна уу? Захиргаанд байна уу? Тэнд нь өгдөг ханддаг ажлыг одоо шүүхийн ерөнхий зөвлөл хийх юм. Шүүхийн ерөнхий зөвлөл одоо үндсэн хууль заасан тэр одоо шүүх бидаасан байдлыг хамгаалах талаар одоо ажиллаж эхэлнэ, үүргэжүүлж байгаа. Компьютер гүшүүн 1 минут тодруулъя асуултаа. Жамблын Гамбатар гүшүүн. Микрофон үгүй. Асуултаа тодруулъя. Гэ Гамбатар. Аа баярлалаа. За хариулт авлаа баярлалаа. Гэхдээ яг одоо бид нар ч одоо нэгдүгээр хилцүүлгээ хийж байгаа шүү дээ. Хилцэг хэсгээр яваа ерөнхий зүйлүүдийг их ярих боломжтой. Нэгдүгээр хилцүүлэг дээр бол шууд одоо тухайсан асуултуудыг асуудаг гэдгийг бас хариулж байгаа хүмүүс ч гэсэн асууж байгаа хүмүүс ч гэсэн одоо ойлгороо гэдгийг бас хэлье. Би тэр шүүхчийг сонгож шалгаруулах талаар асуултанд хариулт авч чадсангүй. Энд дээр нэг тодорхой хариулт өгөөч. Хоёрдугаарт тэр сахилгын ороо зөвхөн шүүхчийн ёс зүйн асуудлаар л одоо асуудлыг хүлээж авдаг байсан бол одоо ур чадвар, ажлын ур чадвар, ажлын үр дүнгийн асуудлаар те гаргаж байгаа шийдвэртэй холбоотой асуудлаар сахилгын ороо төр гомдлыг авах боломжтой болж гин үү гэдгийг хариулж өгөөч. Тэгээ нэг минутанд одоо нэлээд багтахгүй байна л да. Баярлалаа. Тодруулга хэллээ. Най дугаар микрофон дээр хариулъя. Ажиллаасаг. За Гамбатар гүшүүн маш чухал асуулт асуулаа. Тэгээд Монгол улсын үндсэн хуулийн одоо 49 дугаар зүйл дээр бол хуульчаас шүүгчийг шилж олох
юм ерөнхий зөвлөлийн гол функцийг нь зааж өгсөн. Тэгээд урд өмнө бол энэ шилж болох ажлыг бол ерөнхий зөвлөл биш мэрэгчлийн хороо гэж үндсэн хуулийн биш бүтц рүү шилжүүлж ирсэн байдаг. Тэгэхээр ажлын хэсгийн саналаар бол энэ ерөнхий зөвлөл 10 гишүүнтэй орон тооны юм гишүүдтэй болж байгаа учраас энэ үндсэн хуулийн чиг үүргээ маш сайн хэрэгжүүлж мэдлэг чадвар ёсцоо хувьд хамгийн шилдэг тэр хуульчийг одоо шүүгчээр томилхор сонгон шалруулт тэр наривчсан зохицуулт орж өгсөн. За энэ дээр бол энэ шалгалтыг яаж авах вэ? Сонгон шалруултыг яаж хийх вэ гэдгийг одоо урд өмнөх хуйлууд байгаагүйгээр маш нарийн процессчулж өгсөн, ил тод болгосон, иргэдийн оролцоо санал шүүмжийг авах юм боломжийг олгосон. За энэ дотроо бол шалгалт хоёр төвшөнд явагдана гэж ажлын хэсгийн саналаар орж ирж байгаа. Нэгдүгээрт бол мэдлэг чадвар За, бодлохон гэсэн асуулт асууя.